هنشتغل Хүргэж
원래 진짜 오고 온 줄인데 그 걱정을 완전 듣고 싫었다 하는 사람 진짜 연주 비춰서 가사적으로 이런 게 너무 진짜 비춰서 울리는 응. 방식으로 바랬다고 연못 좀 누르고 아이고 제일 큰 비춰서 이게 제일 비춰서 대성씨도 맡겨주고 연주는 내일 내일 다 되게 빡세고 많아도 연주 비춰서 아니 못 듣고 Энэ нэг нэг та юу ягаад ийм манай янжуулагч хэрэглээд танд төрсэн сэтгэлээ болцоо. За би бол юу юм бэ? Айгуу тийм амар хурдан илтгдэг хүн биш. Айгуу тийм нэг ямар учраас энэ ингэж байгаа юм бэ? Айгуу сонсох хэрэгтэй байхгүй юу? За тэгэл энэ хэрэглэсэн тухайд бол ерөөсөө би анхны нэг хэрэглээгээс шууд болсон. Маш хоорой проект та хоорой арстай энэ зэрэг мэдрэх хэрэгтэй. А дээрэс нь би нэг нэг баян хүстэй шиг гэдэг учраас миний хүсэл зүгээр нэг арцаас бахт өнөө хүний хатгууд бараг явахчихгүй. Тийм бэр арцаа ширээ хүстэй юм уу? Тэр би усан дараас гараад ирэхээр миний арст талаас цахтнаа л улайгаа хурцдаг. Бошоо хүн шиг доош нь үргэлжлэв. Тэгээ энэ юу яаж өгч чи надад хүн санал болгоод. Тэгэл айгүй их хэл өмсөх гэж байна шүү дээ. Зөв үз үчиргээд үүсгэж байгаа хгүй. Тэгэл нэг хүн чинь усан дахын төвд ингээд толгоноос ихээр нордог штеп. Тэгэл угаач ихлэг норж байгаа тал ингээд шууд нь үссэн гэж зөөлрөл зүгээр мэдрэгдэв штеп. Тэгэл хэлж байгаа хгүй. Тэгэд ерөөсөө юу сам шиг болж байгаа. Бидний бүр төрсэн цагаас эхлээд сам шампуу эргэлтэн сам шампунгуу угаан гэхээр нэг ухаан санаа дууггүй штеп. Тэгэж шүү. За тэгэд яла манай энэ чинь бас нөгөө нэг ё толгойн хөвцөр нэгсэн бэйл юм шүү дээ тэр бэйлээ бас айгүй нугаа авчих тастай шүү дээ би тэгэл ингээл эснээсээ эхлээл ингээл наргаал ингээл маш сайн ингээл наргач бай яг одоо тэгэл юу яаж вэ ус ингээл зөөлрөөл мэдрэгдээл хэж байгаа тэгэл ингээл бие сайн наргач бол нөгөө толсны холцсон юу бэйлийгээ ингээл ургалж чаал ингээл өсөө сайтар басаж чиж байгаа л нүрээ ингээл цайтар ингээл угаахаар ингээл чахарч хэрхэн болцсон юм бэ? Хээ ингэ мэдрэгдээд болчих хэрэгтэй болчих юм байна. За тэгээ ингээд усан дараа гарч ирлээ. Тэнгүүд ерөөсөө нөгөө таталтах, хорсох мэдрэл байхгүй. Тэгээд ингээд бүр тухан дээр ингээд гэрэл нэрч. Миний арьс хизээч тэгж кялалцаж мэдрэгдэж байгаа. Ерөөсөө маш хуурай таталтах. Тэгээд уснаас гарчингүүд таталтах, хорсох, захтнах мэдрэл бүр байхгүй. За тэгээд ерөөсөө таашна тэгэхгүй. Тэгээд би бол Нодингийн 3 сард анх болж авч ирсэн. Тэрнээс хойш өнөөдрийг бүртэл нэг ч удаа шингэсэн хэрэггүй. За шампуныг бол яг эмэгтэй хүмүүс учраас нүсээр наймруулах энэ төр хэрэгсэл байгаа шүү дээ. Тийм учраас шампунь бол хаяг хэрэгтэй. А гэхдээ нөгөө нэг хоёр дахь хэмтэй шампунь бол тэр хэрэгтэй болсон. А угаахаа хамтаа шампунтгүй. За 7-р нэг 2 удаа шампунь тийм шампунь нэг удаа шампунь. Тэгээд нөгөө нэг устараа л угаахаар ингээд аюу сайхан. Тэгээд одоо ингээд миний нүүр гэдэг ялцдаг болсон. А би юусаа бүтэлж хурцгаа болсон. А тэгээд маш олон өөр үтэнгүүд байна. Одоо зөвхөн арьсан дээр төдий бүр хүнсэн дээр бас хэвэрч байгаа. Ингээд өглөөс шинэ дараа амнаас баг зэрэг эвгүй үнэ өрсдөг байсан. Нэг ноцтой биш. А угаагаар яхаж зүгээр өрчдөг. А яг нөө дүнгэс ирсэн дараа. Тэгэхээр энэ бас би ердөө худалдаж авангуудаа би ер нь үдээс хойш нь худалдаж аваад тэгэл юу яасан юм. Гатан мандлаа юм уусыг уучлаа гэсэн юм байна. Тэгээ маргааш гэсэн бусаа гэсэн чинь амны илүү. Тэгэхээр энэ чинь бас нэг хатаг гэсэн юм байна. Цэвэрч байгаа байхгүй. Тэгээд энэ чинь бас нэг зөвхөн нэг юу ус цэвэршүүлж биш шүү дээ. Нэг усыг нэг бүтцийн хашаа усыг тоглох юм байна шүү дээ. Тэгээд тийм үрдөнгөд үтсэн. А дээрс нь арьсаас гадна бүр нөгөө бие махбод тесловий би ч одоо 50 нас гэж байгаа юм тий. Би ерний алдагч гэж юм бэлгэлцсэн нэг 2 3 сар гар гэжгүй яж байгаа. Нэг баг зэрэг үүсгэх гэж байгаа гэж юм уу. Тийм бас гэсэн. За тэгээд энэ яан чадчих хэрэгснээс хойш тийм асуудал бас миний дээрс хар бүрдсэн.
Тэрний үед уучлаарай манай. Тэ. Магаас авчихчих чадахгүй. Тэр дөрөв одоо нөгөө нэг түүний ярьсан чинь нөгөө нэг одоо нөгөө салаат нарчсан хөргчөнд нэг хонцол авчирч байгаа юм уу гэсэн. А тэрийг бол усанда 20 минут байлгаад бүр дараа нь ахгүй шинэ юм шиг. Тэрний хувьд нэг их зөндөө баярлалаа. Үнэхээр гайхамшигтай шүү манай. Жимма Янцсан бас. Окей. Юу яа, хэдүүлээ. Тэгээд Жимма Янцсан уснаас гадна манай компанид бас сарамзан харчлаа гэдэг юм байгаа. Би одоо энэнийг бат тайлбарлая. Сарамзан харчлаа. Аа энэ сарамзан харчлаа болохоор Солонгос зөвхөн Солонгос олборлог гэдэг. Аа Солонгосоос тэр олборлог тэр уурхайг нь манай Жимма компани эзэмшдэг тэр уурхай. Тэгээд сарамжийн хэрчлэн ягаад зөвхөн одоо Солонгосоос гардаг үгээр бүр тодруулаад байх юм. Энэ байгалийн энерги ялгарч чадвар. Миний дээр Солонгос 9 герцийн энерги ялгардаг бол энэ чадванаас 8-аас 14 герцийн энерги ялгардаг. Тэрүүгээрээ хүний биений цусны эргэлтийг сайжруулдаг. Одоо хүний бие энерги эрдүүлж өгвөл одоо биений эрүүл мэндийг хангаж өгдөг. За энийг ингэж ярихад анх би Солонгос төр компани энэ компани хайж олж уулзчаад надад нэг хий сурах худлаа юм шиг санагдчихсэн. Үлгэрийн юм шиг яриад байгаа юм шиг төр хоёлоо ярьж байгаа юм шиг үлгэрийн юм шиг. Тэгээд би юуг нь авч утсан гэхээр дотор хувцас байгаа. Дотор хувцас яг үнэндээ анх юу ядсан. Хүн надад ингэж ярихаар нь тайлбарлахаар нь би надад нэг юм зарах гээд байна гэж одоо харж байгаа. Тинчэнс бандаж байгаа, аймс байгаа. Зөндөө юмнаас би яг жоохон даарамтхай юм болохоор миний цэцний хэрэглээ аюу баг бүдэг юмс багтай байсан болохоор би зүгээр энийг нарай зөөлхөн би хөвтөлхийн ингээд сонгоц зүгээр аваад өмсөхгүй юу? Авч өмснөрөө ямар үрдэн гарсан бэ гэвэл миний биений эмхтэй нэг нурууныхаа гэмтлээс одоо дандаа нэг биений эм яг ирэхээр 2 хоногийн өмнө дөөл бом шал тэгээд идэв гэсэн. Тэр нь алга болчихсон байхгүй юу? Ата энийг буруу харуулж гэх юм бол энэ нь ямар их хэдтэй дотор хувцвээ гэх юм бол юу материал нь болохоор сарамзан хэрчээ юу материал нь болохоор усны хэлцээр хэрэгцсэн байгаа хэрэгцсэн байгаа. Тэгээд сарамзан хэрчээлөө ингээд хэрэгтэй зүйлсээр сарамзан хэрчээлөө гэдэг ингээд юм хэрэгцсэн байгаа. А тэгээд энийг өмснөөр цусны эргэлт сайжрана. А ядраад унтаж чадгүй нойргүйдэлтэй байгаа хүмүүс сайн нам унтаж өгнө. Биний энэ тэнд байгаа өвчлөлтөд ажилласан үнэхээр сайн талтай. Би энийг ерөөсөө нэг сар өмсөөр биний юм аягүй сайн өвдөхөө болоод одоо хүртэл өвдөхөө болчихсон юм. Тэгээд бүр марцсан шүү дээ өвдөлт нь тийм. Гэхдээ энэтэйгээ ихтэй холбож өвдөх юм байлээ. Яг үсгээр өвдөд байгаа юм нөө би одоо энэ өмд шүү дээ тийм. Энэ хүрхгүй байгаа доошо үсгээр өвдөд харамсах хүн анзаард юм байлээ. За юуг нь аймсын авч өмсөй та гэх тэгээ аймсын авч өмсөнгөө үсгэр өвдөхөй болчтой юм билээ манай сарамзан авчлаа аймс байгаа аймс маань юм тэгээ аймс маань ингээд нэг хайрханда 8 ширхэгтэй тэгээ энэ хөлийн уснаас уснанд нь ингээд цовлуулж өгсөн байгаа. За аймсны маань одоо шин чанарыг хэлэхээс өмнө байж энэ биний энэ дотор хуцаалахар юу юм билээ үнэтэй ингээд юм л да 500 грамм хүс ялгаруулт юм байна. Тэрийг бүр бинээс ялгаруулж хайжиж айгүй сайн амрт юм байна. Тэгэхээр зүгээр жирийн давуугаар хийсэн хөдөлгөөний утасны хэмтэн хөдөлгөөний утас дэрэжэн гэхээр хөдөлгөөний утас уучаа. Хүсийг шингэхгүйгээр буцаж бидний ингээд хийж өгснөр хүн сайн амрч сайн одоо муу юм гадлахаа тагшлуулж чадгүй юм байна л да. Манай энэ болохоор цэсны эргэлтийн сайжруулахаас гадна энэ хүсний хацар хийсэн юм давууч. Хүсийг айгүй сайн шингээж өгдөг учраас айгүй сайн амрч байна. Ин юу аимс алхаас чинь юу яах вэ? Одоо хүний хөлний уланд бүх эрхтний цэгүүд байрсан байдаг гэдэг шүү дээ тийм. Цэг болгонда очиж хурж ингээд хөлний уланаас масаж хийж өгдөг. За тэгээд бас ингэж юм бэ. Хүн чинь ерөөсөө өглөө сэрэл ингээд босоод байдаг. Сууж ясан ч гэсэн хөлмөнд доошоо хийж өгдөг тийм. Тэгмэд хөлний уланд бүхэл тийм нэмэх цэнийг бүр тэр интернет юунаас авсан бүх юмнууд хөлний уланд болж ирсэн юм байна. Тэр болгоныг энэ хөлний урднаас гаргаж шивэр болон хөлсөөр имчээ цуглуулж өгдөг.
Бинт нь маш их боо юм болсон хүмүүс хамгийн түрүүний аимсыг өмсөд хайтар сонсч байсан. Хөл амир гэх хөлрөө шивэртэй байна. Эсвэл таагаад байна гэж тэгдэж тэмүүхээ энэ аимс чинь өсөө хөлрүүлээд үгүй дааруулаад байна шивэртүүлээд байна өмсгөө бичдэг. Тэгж болохгүй. Энийг нэг хорийн тайлбар. Хорийн тайлж өгч байгаа өмсүүлээд өмсгөө тахстай шүү. Тэгээд аимсан дээр бас нэг үг ингэж ахаачлаа өөрөө. Миний хөлийн тав айгүй халуу өгдөг. За тэгээд дээрээс нь болохоор ороо орчход миний хөл айгүй хөвддөг. Тэгээд хөлөө бариулмаар санагдаад хөлтэй хөл бариад өгөөч гэхдээ нэг үл нэг гатуу юм энэ дээр бишмээр санагдаад тийм зөвөртэй байдаг юмсан. За тэгээд одоо 2 жилийн хугацаанд би бүгд тэрийг мартчих. Сүүлд нэг тийм нөгөө бодохоор үүн нэрээ би чинь тэгдэг байсан шүү дээ. Тэгээд аимсны ич хэд бол бас маш их байдаг. За одоо манай нэг Баян онгорын баг команд манай бас удавч гэж байгаа шүү дээ. Аимс удавч хоёроор бүр нөгөө нөхөр нь ингээд бараг нөгөө машин сунгалт ингээд өнөр өнөртдөг гэсэн нэг бутлын цаанаас тэр нөгөө шигэрнийх нь өнөр. Тэгсэн чинь одоо тийм өнөр огт байх болсон. Тэгээд зөвхөн энэ удавч аимс хоёроо бараг маш олон хэрэглэгч нартай болсон. Тийм үрдэн бас байдаг. Тэгээд удавч ч юм болохоор нөгөө манай энэ удавч ч нөгөө юу шүү дээ. Хоёрын хөөрөх нуруу өгдөг тий. За тэгээд нөгөө өвмөрч өгдөг өгдөг өгдөгтэй хөлийн тав өгдөг. За дээрэс нь одоо сүүлийн үед хүмүүс номгүй болчихсон юм байна. Тэр ном уусаж өгдөг. За энэ дээрээ бас юм бүршлээ. Энэ бүрш нь болохоор доктор ихний даруултаас хамгаалдаг гэдэг. За дээрэс нь энэ манай дээр бас гарсан үүдэн байгаа. Хөлийн энэ доотлогийн урд нь бүр хав хав бичлэг яваад байдаг шүү дээ тий. Тэгсэн чинь яасан гэсэн нэг хөл нь өгдөг. Нэг хөлийнх нь доотлогч нь хав хав. Тэгсэн чинь нөгөө хөл нь өгдөг. Карантины үеэр гарсан үүдэн шиг нэг хараагаад байна. Ийм сайхан үүдэн гэдэг. Аа нэрээ бас нэг ихчлэг хөлийн нөгөө хүмс нь ингэ шивддэг байсан. Тэрнээс болоод идэлээд ингэ хөдөлгөндөө бараг ингэ хөдөө хөдөж чадахгүй. Тийм зовиртой байдаг байсан. Тэгсэн чинь 2 хоногийн дараа ярьчих надад тийм дүнд ярьж байгаа. Их чахаан тэр нөгөө зовир байхгүй нөгөө идэлсэн болсон байхгүй. Хөлөр бүр их чинь бүр ямар ч зовир өөр. Эхлээд айгүй шанзгаар таарч ирсэн. Тэгээ уловч аваад амс аваад цагаарлаа бүтээж байгаа даа гэсэн чинь маргааш нөгөө хөлт маа. Айгүй цоглог болсон. Царайнд нь хэрэгтсэн гэж бодож ирсэн. Тэгээд үнхий чи чиний бүх үсэн юм. Тэр Ааха, сайн сайн. Э олгчин дээр бас ингээд энэ дотор нь жижигхан пүрш байдаг. Тэгээ соронзон харчлуу байдаг. Ягаад ийм сайн үрдэг үзүүлж байна гэх. Тэгээ дээр нь ингээд энэ хэлбэр ээ штэ. Энэ болохоор зөвхөн үр шиг хэлбэр байгаа. А энэ болохоор дэлхийдээр хамгийн төгс хэлбэр гэдэг юм байна. 6 тац хэлбэр. Тэгэхээр энэ хэлбэрээр агаарч болж явуулж байгаагаас гадна бас хөдөлгөөний үйл ажиллагаа явагдаж байгаа. А тэгээ пүрш нь болохоор бас батар эрхний даргатаас гадна хүмүүсийн үе мөч гэдэг чинь байна. Тэр бүх хөксгөл та хоорондоо ингэж явуулж зөвхөвдөж ирэн штэ тий. Бүрштэй болохоор тэр нь зөөлөн болж штэ. Тэр үе мөч сайн талтай байгаа шүү. За тэгээ бас нэг хамгийн гайхамшигтай бүтээгдэхүүн маань бандаж. Би бүр бандаж гэдэг айгаа дуртай. Энэ бандаж байгаа. Энэ сарамжан хашчлуутай одоо энэ бандаж маань энэ сарамжан хашчлуу маань байгаа энэ байгалийн гадтай сарамжан хашчлуу маань байгаа тэгээд энэ иргэн тойрон хайлтлаараа уртлаараа энэ суулгаж өгсөн сарамжан хашчлуу байгаа манай жигмагийн лого хэрэгтэй байгаа за тэгээд энэ ихтэй хүн ихтэй хүн бүх хүн өмсөх боломжтой а энэ багаарчны хүмүүсийн бүх асуудлыг шийднэ бандаж өмснөөр төрөвсхэн үйл ажиллагаа сайжруулах а давсагны булчин сайжруулах цагаан мах хэрэгэлтийг дэмжлэн тэгээд одоо эмхтэй бүр сав давсаг бүх асуудлыг шийдэн а хэрвээ яг энэ эрэгтэй хүнд зүгээр зориулагдаад хийгдсэн байгаа энэ хэлбэр нь тэр эрэгтэй хүн ингэнгүүт энэ татар шатаага хийгээд сайгаад өмсгөр төмсөг ялангуй энэ дээр тавигдаж байгаа. За ингэснээрээ хүний шатаа болон нөгөө нэг юу төмсөг бизнес хүндэлж өгдөг болохоор а хүний би 36-аас 37 градус байдаг штэ. Тэгэхээр нөгөө нэг эрэгтэй хүний төрөө бүлтсгээ шатаа 36-аас 37 градус наалтж байхаар үйл ажиллагаа нуудчих штэ гэхэлээ. А тэгэхээр 33 градусд ингээд байрч өгвөл маш эрүүл үйлдэл ажиллагаа явагддаг юм лээ. Тэгэхээр энийгээ хүндэрэл байдаг өчхөөр 33 градус байгаад эрүүл үйл ажиллагаа явагддаг. Эр бэлгээс ялгарч сайжирддаг. Тэгсэн чинь энэ ихсэж тахтай өдрийн сая сэнгэртэй нэг надад нэг хүсэлтэй байна гэх юм. Надаас асуулт тавьчих юм бэ за гэдгийгсэн чинь. За ингээд туур захиралтай үнээр их баярлалаа. Монголын эрэгтэй хүмүүсийг те эмгүүгээр, мэсгүүгээр
ингээд өөрийгөө эмчлэх, төрөвлөхийн үйл ажиллагаа сайжруулах ийм сайхан гайхамшигтай бандаж оруулж ирсэн баярлалаа гэж хэлчихсэн. Тэгээд за энийг тэмгүүд эмгтэй хүмүүс маань өмсөж авахгүй болно. Эмгтэй хүмүүс маань ингээд сарамжаа хасчихад байгаа. Ингээд дээш нь дагсаг цав хэлбэртэй ингэж аваачаад эмгтэй хүмүүс маань энийг гэртээ орон гутлаа. За сайдаа энийг орчиж болно. Тахтай энийг орчиж болно. Бас л эмгтэй хүмүүс сайн үлээхтэй бас өнөөдөр манай нэг цэнт маань өдөр манай орж ирээд ирсэн. Цагаан нэг мэс цэслэлт арга бас залттай хэлсэн болмаар байж байна. Тэгээд энийг өсөөд ерөөсө цагаан мах нь одоо бүр өвтгөө хийсэн гэж байна. Манай бандаш нь өснө. За тэгээд дахиад нэг жишээ хэрэхэд өөр хангаад нэг хүн ярьсан байгаа. Семинар явуулж байгаа. Санаандгүй гаргаад ирсэн чи аав нь төрөвчлхэн нэг юм мэс цэслэлт арга залттай байсан. Тэгээд мэс цэслэлээ даах уу даахгүй юу орох уу орохгүй юу гэх юм. Төгсөлтэй байдалтай байж байгаа. Энэ нэг сайн бандаж байна гэсэн сургаар аваад өмссөн гэж байгаа. Тэгээ 2 сарын дараа нэг цэцлийнхаа нөгөө өмнөх шинжилгээнд орохоор очисон чинь төрөлсөн зүгээр болчихсон. Тэгэнгүүт нь айгүй баярлалаа энийхээ өмсөд байна гэж байгаа. Бас надаас нэг юм асууя. За гэсэн чинь энийг чи уугаж болт юм болов. Бараг жил орчим угаахгүй өмсөж байгаа хайцсан шттэ. Энийг зүгээр л угаах юм шин тэгэл угаач юм. Ямар ч асуудал байхгүй. Амсаач гисэн энэ татар хугацаач гисэн. Хэрэглэх маш амтхан байгаа шүү. Тэгээ би бас нэг юм байна шүү. Би бас нөгөө хөдөр мөхөөр явахад байгаа ахмаа юмсэн. Өдөрт бүр 20 удаа шийдэж гисэн. Ирсэн чинь одоо ах нь энийг би 6-7 сар хэвлэж байгаа. Тэгсэн чинь одоо нэг 6 удаа шийдэж өгсөн шүү. Тэгээ бас нэг манай нэг наас идэх шүү. Тэр наастай болохоор наастай бас үзүүлчихвэл тах уу тий. За энэ наалт шүү. Одоо нөгөө сарнзан гараж тутугаар хийсэн. Одоо энэ наалт манай харч тутугаар чигэн наалт уу. Тэр гадрууд чигэн гадрууд надад толгоо өгдөө, хоёрын хоор цаа нөгөө хатгалдээ бас надад. Тэр ах маань болохоор юу гэж ярьж байсан бэ гэхээр өдөрт нэг цэцэр мөн. Би 20 жил толгоо. Ирсэн чинь энийг наасаас би одоо бүр огт толгоо юм уу бэлцсэн шүү дээ. Бараг л сумын бүх хүмүүс нь энэ дээр нэг нөгөө наа. Ийм болсон юм шиг. Тэгээд миний хувьд болохоор би нөгөө аюу хоёр удаа болсон. Баянгийн бараг 7-2 удаа бараг болсон юм шиг. Одоо бүр 2 жилийн хугацаанд дуунт огцсон. Тэгээд толгоо өгөх үедээ толгоо дээр хоолоо өгөх үедээ хоолоо дээр нь очсон. Хоолоо сөөж байгаа юм байна. Хоолоо нэмж уухад болсон. Бүгдэд дээрээ ч гэсэн утгаар наад. Ийм сайхтай наад байх шүү. Гэнтэй уу төсөг гэрсэн ах маань 2 өдөр ярьсан байна. Таахаастаа. Тэгээд жихэн бас нэг басны гоо нэг хүмүүс энэ хүмүүс хүмүүс бид нөгөө од хүм багхгүй юу. Тэгээд нэр юм. Чихэн аюул шууд гэдэг. Тэгээд юу хэрэглээ ч нэмэргүй байна гэдэг би чихэн хараад нас. 3 өдрийн дараа нас. Үе энэ чи ямар сайн юм бэ? Миний бүгд чих шүү. Тийм өдрүүд ярьжсэн манай бүтээлүүд үнээр нөгөө бид хэдийн юм шиг тийм өдрүүдийг өдрүүд өдрүүд. Тийм сонсохоор нэг бодлоо яриад байгаа юм шиг тийм. Тэгээд яг хэрэглээд үтсэн хүн болоод хүн болгоо ярьж нөгөө өдрүүдөө ярьж байдаг. Маш олон хэрэглэгч нартай болсон юм байна. Тэгээд бүтээгтүүнээр бас маш их багтдаг шүү дээ. Тэгэхээр тийм тэргөө ер нь борлуулагдаад хүн дахин худалдаа авалт хийгээд юм байна уу гэдэг нэгтгэлтэй. А бид хоёр яагаад одоо ингэ тайлбарлалаа юу гэж интэр өшөө мэдэхгүй олон хүн эрүүл мэндэд анхаарахаа өшөө олон хүний эрүүл зүйлх юмсан гэсэндээ энэ тайлбаруудаа хийгээд байгаа шүү. Тэгээд ер нь энэ бандажны нэмэлт төрөвлөлтийн үйл ажиллагаа гэхэд хүмүүс мэдэхгүй юм шиг байна. А төрөвлөлтийн үйл ажиллагаа гэхэр чинь нөө шийдсэн бидсэн мөртлөө хийгээгүй юм шиг мэдрэмж. Тэгээд дах ойрхон ойрхон шигээд байдаг хүмүүс үнэхээр өөр нь болоо те. А тэгээд бас гэр бүлийн амьдралын зохион бүрдсэн юм шиг тийм мэдрэмж хамж хүмсөөрээ үнэхээр сайн. Би жоо хамгийн анхлаад бас яг хэрэг нөгөө өргөтэй үний дээр тунсны үйлдэлж одоо 37 градустай хараа бактери вирус өгч тийм ээ. Тэгээд бактери вирус өгсөн бактери вирус бид нэрт одоо өгсөн болсон. Янз бүрийн шүүхийг бас а магадгүй тэрнээс ашигтай. Бидний профессор би өөр чам даваагүй өөртөө авчина гэж хэлээд байгаа. Энэ бид өмсөлтөөсөө одоо бол баяр хэлж байгаа. Энд чинь бас нөгөө эрүүл ахгүй тий. А дээрэс нь нөгөө би саяхан нэг 24 тавтай бүгд амжлахгүй юу? Аха. Тэр чинь төрөөч сонсохоо чилттэй гарч ирээд өмсөлтөө бас гараадгүй. Тэгэхээр би нөгөө тэрний чинь зөв юу гэдэг гээд дүлэлттэй шийдэг. Тий ойр ойрхон шийдэг. Шээсний дараа дахин шээс мөрдөг. Ийм юм. Тэгэхээр би чөт тэгж хэлээ. Энэ тийм шиг юм байна. Энэ
хүмүүс бий болгоно хэлээд байдаг. Тэгэхээр залуу гэлтгүү, за настай гэлтгүү манай төрсэй гэж юмс. Өөртөө ингэж хэлээд байж байгаа. Итгэврийн насны хүмүүс чинь нэг нэгэндээ өөрөө өмсөж үзчихэл дараа нэг найзыгаа чинь ингэ дагуулад тэгээд аваад үзэх юм шиг ч одоо 3 жил манай Монгол болсон гэж чинь. Тэгээд төрсэйлэр бас нэг инээтэй юм шиг манай танд их чинь хүн авч өмсөөд эхлээд яасан үнтэй төрсэйг авч өгдөг юм. Энэ бол чинь 5 багаас авчих юм биш үү? Тэгжсэн чинь одоо хоёр ээлж угаагаа тавьчаар өмсөх юм байхгүй байнгээ хоёр ээлж тавьчихсан дандаа хүмүүс хоёр. Тэгээ дараа нь гурав дахь ээлж нэхээд ингээ аваад идэх гэж байгаа байхгүй юм. Яа тэгээд одоо бас нөгөө сам маань байна шүү дээ, тийм ээ. Аа. Сам маань, баша маань дээр энэ ухарчих байгаа юм. Тэгэх юм одоо бас байна. Аха. Аа нөгөө сарамцаг харчлаа уучраас энэ нөгөө цэсний хэрэгслийг сайжруулах гадна одоо ингээд гуаша хэлбэрээр бид нэг ихэд хэрэглээд хэрэгэлдэг нэг ингээд шийдчихээ. Нүрэндээ гуаш ихний бүтээгдэхүүн уужуулагч юм уу төрөгчээд нүрэндээ ингээд массаж хийх юм бол стамис жинхэнэ массаж хийсэн юм шиг аюу байна бичлээ. Тэгээ заавал өгчлээ гэхгүй маягт ингээд толгой өвдөх байх юм уу те ядрах юм бол бас ингээд толгоонд ингээд массаж хэлбэрээр эсвэл ингээд байлгаж ийсэн ч цэсний хэрэгэлдэх бол ажиллаж байна. Тэгээд тийм модон гуаша эсвэл нэг пивэр чулуун гуашануудаас чарамжин чулуун гуаша илүү их 100 дахин 1000 дахин үр дүнтэй шүү. Энэ нэрээ нэг бас хатаждаг гэж байна. Гар нь гинт өгдөө. Тэнгүүд нэг манай энэ тосыг дүрхээд гуашаагаа ингээд хамт тавиад болчихсон юм. Бүр амар халуун өргөж өгж байгаа. Тэгээ маргааш ногдгоо болчихсон шүү дээ. Гуаша маань үнхээр үйд хэцтэй. Тэгээ бас нэг ходоод нь өгдөө гэхгүй юм дээр чинь. Тэгээ н ходоод энэ гуаша надад маань гуаша тавьчихвээ. Тавиулцсан чинь хэсэг мэт зүгээр зүгөрлчлээ шүү дээ гэснээ. Найз нас хамт ирсэн юм шиг. Хамт хоёулаа гуаша аваад гараа яваа. Тэгээ хамт явж байгаа. Нэг манай хашчлууч чинь эсэл биелүүлэг гэж хэлдэг шүү дээ. Тэгээ нэг эсэл замбал нэг хүнд өгөхгүй дээж байгаа. Чи замдаа нэг хүн би наа эсэл замтай чи би аваа гэж хэлсэн шүү. Үгүй энэ гуаша чи үний юм бэ н хүсэл хэлээ юм бэ гэж ярьж үний юм бэ гэж ярьж байгаа. Тэгээ үе би тэгээ худлаа юм бэрт юм уу гэсэн чинь үлдээ нөгөө яг нөгөө хөөсөн сэтгэлээр ярьчихгүй тийм. Ер нь дэ гайхалтай. Бас энэ гэж одоо нөгөөч зүйл хоёр хоёулын хэлдэг шүү дээ. Энд дээр надад нөгөө нэг хасагч нэг ялгаруулдаг сарамсан долгоноос хамгаалдаг гэдээ манай гэсэн тийм өвдөлттэй шүү дээ. Тэгээ би өөрөө маш их хурцаар ярьдаг хүмүүс маш их мэдээлэл өгдөг. Тэгэхээр нөгөө орой очихор чихний хэлбэр өгдөг бол толгойн ороор атхаас мэддэг үсэн баггүй юу? Ирсэн чинь одоо ямар ч тийм мэддэг байхгүй. Тэрнээс илүү ачаалттай болсон шүү дээ. Тийм. Тэр өмнөх үеэс тэгэхэд одоо яа надад ямар ч юм чихрүү атгаас толгойн ороор мэдрэмж огт байхгүй. Тэр бүр нөгөө нэг үний юм байна гэдэг шиг тийм үнэхээр үүдэнд гаргадаг шүү. За тэгээд манай нөгөө сам самыг маань одоо баран мэдгүй хүмүүс байхгүй бо тээ. За энэ саман дээр болохоор титаны шүдтэй. За дээрээс нөгөө харчлуу маань ингэж орж өгсөн даа. Дээрээс нь соронзон бас юм соронзон гэнэ суулгаад за энэ титаны шүд нь болохоор яаж юм бэ гэхээр цэсны эргэл сайжруулж өгч байна. За дээрээс нь усамдлыг багасгаж өгч байна. Бөөхийг эрүүлж өгч өгч байна. За нэг үрдэн бас байна. Манай эми одоо 85 таа. Энд ус нь угаасаа бүгд цаг цагаа болохгүй. Тэгвэл чи сая би ингээд анзаарахгүй байгаад хэвсэг. Сая би очиод усын санаа төгсөн чи бараг 50% нь тархалцсан байна. Тэгшний доороос нь ингээд жижигхэн юм сүүс хар усны гараад ирсэн. Тэг үе эмээ таны ус ингээд юу яцсан биш үү? Тархалцсан биш үү гэсэн чи тийм баха самд бааны буурал тархлын ус дууж ирээд байгаа юм. Цав цагаа ус байхгүй. Тийм үрд онгорсон. Тэгээд бас баян үлгээд нэг үрд онгорсон гэсэн юм. Над дээрч ярьжсэн. Унаж татдаг юм байна. Манаас амьсгалаад. Унаж татдаг. Энэ юу хэлээд байгаа юм бэ гэхээр нөгөө цусны эргэлтийг сайжруулаад ирэхээр хэлсэн судсууд маань ингээд хэлсэн. Тэр хүн юунаас болж урамжилсан юм бэ гэхээр цус багталтаас болж урамжилсан ба. Өндөр болоод манаас сам үрд онгорсон. За самыг баг хэрэглэхгүй байл гэж одоо баг гэр бүлүүд чинь баг 2-1-1 самтай болтой гэж тус тустай. Гэхдээ яг юу нэг энерги гэдэг утгаараа тус тустай самтай бас байвал. Ягаад сам маань тэмдэ гэхээр энэ дотор нь сарнзан харчлуу болон байгалийн сарнзан гэж орсон байгаа. Дотор нь энийгээ задлаа тарах юм бол үрдэн яриад байгаа манаас нөгөө харчлууны маань үрд яваад байгаа шүү. Энэ дотор харчлуу байгаа шүү сарнзан харчлуу юм. Тэгээд дотор нь байгалийн сарнц тэгийн шүд нь болохоор титан шүд. Титан шүд гэдэг нь сайжруулсан ган
Эхтэй юм. Тэгэл аюугаа хүртэн байж гэдэг ялгарсан үедээ энэ ч ингээл байжсэн ч болдог тийм үсээ самнаар. Тэгээ толгойны бас нөгөө хөөс бомбаас гэдэг хүмүүс ярьдаг шүү дээ. Тэр үртэл аюусан гоож ингэж багсаж өгдөг. За тэгээд за гараач миний бүр ярьмаш юм байна. Олбог байгаа. Энэ олбог. Энэ болохоор одоо начиг компьютер дээр орчлог хийж удаан суудаг тийм компьютер дээр ажилладаг хүн. Цонх дээр гэртээ тэгээ жолоо бас удаан байдаг хүн жолоон дээр ёо машин дотор тэгээ өршөө бас настайчул тий ээж аав хүмүүс энийг бодац дараа тавиас маш их өрнөлттэй яа тэгэхээр бид нэр босоо байгаагийнхаа ихэнх цаг сууж өнгөрүүлдэг штеп хүмүүс хүмүүс суухаар яг үдэрч ингээд лагтагаа суухаар хамаг бидний компьютерийн унаас авч байгаа хамаг муу юм дандаа бүгсэн дараа хөвөрлөлтэй штеп нэмэгцээгүүд манай сарамжаа арчлуулагч байгаад байгаа штеп хасах цэник ихээр агуулдаг учраас биндэх нэмэх цэнгийг хасаж өгдгөрөө багсгаж өгдгөрөө өрнөж байгаа шүү дээ. Тэгвэл хамаг юм доо хурдцсан байгаа шүү дээ. Тэгэл удаан сугар хүл орш шүү дээ. Удаан машин барихаар шүрмэс татдаг тий. Тэр асуудал бүгдээрээ барих болчихдаг манай. Энэ санаа ачаалаа. Багтны маань дөрөв төглийн цагийн хаас хатам санаа ачаалаа маань талтаа дарсан. Тан чатанаас бүтсэн. Цусны үйлчилгээ гэдэг юм байна. Одоо би дасгал хийгээгүй ч гэсэн энэ олбон дээрээ суучих юм бол дасгал хийсэн юм шиг цусны үйлчилгээ. Эсвэл ажиллаа хийгээд асуудаг нөө одоо банкны хүмүүс ч юм те банк суугаар ажилладаг албан тушаалтай ажилладаг хүмүүс бодо жолоо барьдаг хүмүүс үнэхээр сайн амжилттай болох. Тэгээ заавал им уухгүй тариа тариулахгүйгээр өөртөө ингэж эмчлэх боломжтой байгаа шүү манай гэдэг. Би нэг үлдэн ярьж чинь. Би нөгөө хол зам суугаа явахаар айгүйх ятгадаг байхгүй. Буумаар санагдаад чилээл юм гэдэг шүү. Тэгээ албан дээрээ би нэг эрдэнэ рүү нэг явсан юм аа нэг шүн яваа. Син чи би бүр гайхаад бүр ядарчихгүй нөгөө би хаадаг ингээд сэргэлэн байгаад тахгүй юу. Тэгээ бүр буумаар санагдахгүй уухгүй мөгөд буухгүй гэсэн чинь албадны маань уудан байсан юм. Йоо тэр үед албад дээр суучихсан. Тэгсэн чинь манаа нэг басны нэг хэрэглэгч гэж байна. Энэ нөгөө машиндаа бараг босоо явахгүй байнгын хэвтээ явдаг гэв юм. Нөгөө ядраад тэгсэн чинь манаа олбгийг тавиад явсан чинь би бүр сүү тэнд замын чинь тэнд юм байна энд юм байна гэд нөхрийн хайж тгээ яваад тийм бүр үнээр нөгөө хувцас энэ номбог хоёроо тавиад гэмсэж үнээр тийм юм байлээ гэд нэрээ надтаа бас надад бас өөр төгөө ярьж байсан. Би одоо би чинь бүр байнгын хэрэглэгчтэй офс дээр нэг их машинда нэг юм тавьчихсан. Айоо өөртөөсөө тэ бас нэрээ нэг хүн ярьж байсан байна. А нөгөө дүүн байнгын ингээд нөгөө машинда мөргөлдөж гисэн гинэ. Тэгээд манай олгыг тавиад өгсөн чинь тэрнээс нь шог тийм офсол авар гаргаагүй шүү дээ. Үний атаа нэг юм анхаарал төвлөрөх боломжийг хангаж өгч байгаа юм ядрахгүй байхгүй сэргийг бай. Айгүй тэгээ одоо ч хүмүүс бас ингэ хэлэх юм. Үе би тийшээ явах гэж надад авъя гэж. Ирээд ингэ давд нь шүү. За сарамжаач хүмүүс бүтэхт хүмүүс маань юм гайхамшигтай байла. Хойлоо аргаад бас юу яа. Гол сайхан лугаа Ахаа за тийм гол сайхан дээр манайх энэ цацдаг эссенц хүмүүс монголчууд мань аюул сайн мэддэг цацдаг эссенц гэдэг болгоч манайх өөрсдөө цацдаг ботокс гэж нэрлэдэг тийм дотор нь дөрвөн төрлийн арсны пептид орсон гэдэг тийм цацдаг гэдэг тийм ч үгүй юм шиг юм тэрэх тас гэдэг юм бас гэдэг юм шиг атал нэг дараа орсон байдаг ерөөсөө угаагаар цацдаг болно. А таслаг балмиг арстай хүмүүс ер нь бол багыг энийг л цацдаг болдог боловч ялангуяа садангаст байхад Монголд ирсэн чинь хоёр амбилтай тэмдэглэхээр энийг нэмээд энэ амталтагаар бид нар хэрэглэдэг. Амталтын дотор нь болохоор 10 төрлийн пептид орсон байдаг. Тэгээд амталт нь болохоор ампл болон арсны маск хэлбэрээр хэрэглэж авдаг. Энэ хоёрыг хослуулаа хэрэглэх юм бол өөр үнэхээр гоё болдог. Тэгээ бас ингэдэг штеп манайх нэг дөрөнг гаргачихдээ юм аа яаж вэ? Ингэдэг штеп. Эний чи яаж төрөх юм бэ гэсэн чинь нэг дөрөнг гаргачихсан. Ингээд нар зүг тойрол цацхгүй л үрд үнгүү. Дөрөнг гаргасан. Дөрөнг гаргасан. Ирээдүйд тийм юм байхгүй шүү. Нар зүг цацсан уу? Буруу цацсан уу? Бас ингэж байлээ. Тойрол цацаад төгшөө. Гэхдээ дөрөнг гаргасан гэдэг юм биш. Тийм юм байхгүй шүү. Тихгүй л үрд үнгүү гэдэг. Зүгээр цацхад болсон шүү манайха. Тэгээ бас энийг ярихад бас нэг дүрэн байгаад байгаа миний инэгтэй бүр хэлээ гэж бодоод байна. Одоо та нар ийм ээ энэ чинь дандаа байгалийн гаралтай шүү дээ тийм ээ. Химийн гарал ерөөс хараагүй. Та нар спа ийм фотокс шиг ийм хурц юу гэдэг нэгэн үрдөнтэй зүйлийг одоо цацчихаар 2-3 жилийн дараа ирс чинь юу лээ юу авхаа байчдаг гэдэг үрдэн авхаа байчдаг гэж яриад байдаг. Үгүй тийм юм байхгүй. Одоо
анхаарад арсандаа анхаарад ийм сайн юм хэрэгжиж ивэл илүү залуу байгаад 2-3 жилийн дараа бүр илүү залуу цэвэрхэн хэвэндээ хадгалах боломжтой шүү. Янз бүрийн ам дамжсан дүрм байгаа. Энэ нэг бүтэд гэсэн нэр нь би нэг бүтэд юм гоё юм гэж чи. А бүтэд гэдэг маань болохоор ер нь бол одоо 21-р зуун бүтэд ер нь зуун байгаа шүү. А энэ бүтэд нь яаж байгаа юм бэ гэхээр арсыг бүр нөгөө нэг эсийн төвшөнд нь ороод одоо нэг арсны эсийн хоол гэсэн үгтэй. Тэгэхээр тэр яг нэг бүтэд нас харгалцахгүй гэж болно. За тэр нөгөө хөвшөхгүй. За тэр нөгөө одоо хөвшрөөд ингээд нөгөө өчлөө үсчих шүү дээ. Тэр хэсэг маань яа гэм бэ гэхээр тэр хэсэг эс маань өгчээ. Арс маань нэгсэн дээр болцолчих юм гэсэн. Тэгэхээр энэ энийгээ хэрэглээд тэр нөгөө бүтэд дээр одоо нөгөө тэжээл өгөөд ирэхээр тэр маань эсэн сэргээд эргэж тэний төвшлээ татнаад догно болсон. Өдөнгөө өгөөд байгаа гайх. Тэр байдаг байгаа шүү. Тэгээд маш их хэрэглэлттэй шүү дээ. Монголчууд бараг ихэнх нь бараг сүүчүүд маань хэрэглэж байгаа баха. За тэгвүүтэй нэг өөдөлсөн ам бүхий. Тэгээ энэ тэгээд манайх болохоор ч ерөнхийдөө гоо сайхан одоо бараг хоёр төрлөө нь да тий. Тэгээд энэ өөдөлс гэж байгаа. За өөдөлсийг ярихын тулд сүүлийн үед бас өөдөлстэй бүтээгдэхүүн аюу олширсан байгаа солонгос. Солонгос өөдөлс аюу гайхамшиг байгаа. Гэхдээ өөдөлс батраа бас хоёр юм байна. Үдлэстэй хэвэл сайн гэж бодож болохгүй. Үдлэстэй гингүүтлээ шууд ингээд хадгалалт технологинд буруу задлаад төрөх явцад үдлэс маань арс руу шингэж чадахгүй. Үдлэс салан хөвөлтөгч юм байна. Манай энэ болохоор гайхамшигтай шин технолог нь хүний нөгөө нэг амьд хүний өөхнөс тий уламжлалын арилгаад өөхийг аваад лабораторийн аргаар ихсгээд ингээд ийм ё хөлтөөгөөд хатаа харгаар энэ үйлдэлсээ гаргаж авсан байгаа. Хөлтөөгөөд хатаа хараг болохоор сүүлийн үед айгүй сайн технологи болж байгаа. Тэгээд энэ цагаан нь болохоор хөлтөөгөөд хатаацсан үйлдэлс байгаа. Тэгээд энэ шингийн хэсгээ ингээд дээр нь хийгээд хөлтөөд найруулахаар яг амд дис болж байгаа. Тэгээд 7 хоногийн дотор энийга төгөж дуусна. 7 хоногийн дараа чанар нь алга болно гэсэн үг. 8 хоног гэж байна гэсэн үг. Тийм. Тэгээд тэгмүүлээ энэ ам бис нь арсан төхөвдөнгөө нөгөөний арсны эс рүү орохгүй арсны эсээс хэрэгтэй зүйлээ өөртөө цогцолж аваад шууд болж байгаа ч арсан дээр энэ ластин хүн төлөвтэй шууд тодорхой бас мэдхийг хүсвэл манай цаарч тодорхой ирээд үзэгч төр ирээд мэдээлэл олно. За тэгвэл Фридрагийн энэ амтал болохоор Фридрага тайлбарлаад явчихъя. Фридрагийн ийм хөөс хуурай саван байгаа. Манай энэ хуурай савангууд болохоор ягаад хуурай хэлбэрээр яг ингээд бүрэл шиг нутаг хэлбэрээр хэрэглэгддэг. Ягаад хуурай хэлбэрээр байдаг вэ гэвэл нөгөө шингэн савангууд байдаг ш дараа л ингээд шингэн ингээд нэлцгээ. Тэг тийм болох юм бол заавал хим юм бодсоо болдог байхгүй. А манайх болохоор хуурай яг урамгийн хэлбэрээр нь энийг хэрэглэдэг. За энэ маань аюулгүй сайн арсыг өөжүүлж цэвэрлж өхөөс гадна маск болж болно. За тэгвэл энийг хэрэглэсний дараа юу хэрэглэх вэ гэвэл одоо фридра бустер гэж байгаа. Энэ маань ингээд цацдаг бас хэлбэртэй байгаа. Энэ бустер маань ер нь манай гол сахны бүтээгдэхүүн маань нэгтэй мэдээж арсыг цайруулна. Хүн насах гэсэн маань арс жоохон харлаад идэх юм байна. Тэгэхээр манай бүтээгдэхүүн цайруулна. Үршлийн эсрэг үйлчлэгтэй жижиг үршлийг арилгаж болчин шаардлага үйлчлэгтэй. Тэрэн дээр нь нэмээд энэ бустер маань болохоор юу нөгөө чийгийг төгжөгч. Чийгийг аюу сайн төгжөж өгдөг. Одоо чий тий арсны чийгийг тэр чигээр хадгалах чанартай. Тэрнээс гадна энэ дотроос бар өвс орсон байдаг. Бар өвс орсон учраас нөгөө нэг өрөвсөл дарна. Өрөвсөлтэй асуудалтай арсны энэ бустер. Тэгээд бустерийн дараа серум гэж байгаа. За серум маань төрөмби үндсэн үйлчлэгээгээ яг хадгална те төрөм хэлсэн штэ цайруулна үршлийн эсрэг үйлчлэгээ те дээр нь энд дээр Францаас авчирдаг метрик шиг одоо бидний дэмжиж хөгжүүлж өгдөг те за энэний маань өшөө гайхамшигтай нэг тас маань байгаа энэ тас нь бас үндсэн үргээ гүцтэхээс гадна энэ татвар маань алтны ялцтай байна. А тэгээд дээр нь энэ маань ингээд юу яах юм бэ? Ингээд энэ одоо хамар уруулын хоорондох хэсэг ингээд цаашаа орсон байдаг. Бас нүдний энэ хэсэг ингээд цаашаа ороод эсвэл хэтрхээ хазган ингээд яатсан байдаг.
цацраараа төрчин байдаг хүмүүс байдаг швэ. Нүүрнийх нь дах нь багцсан байдаг хүмүүс байдаг швэ. Тэрийг дөрвөлж өгдөг. Жишээлхэд энэ юу 2 сарын юм гэсэн үг байна швэ. 2 сарын турш бүхэндөө төрхвэй. Өчнөдөө төрхөж өгсөн. Тэг үрдэн та хүний нүүр хатрын булцараа хатсмаар залуу харагддаг швэ тий. Тэгэхээр нүрээ тий гоё залуу байдгаа гэсэн үг гэж байгаа юм. Тэгэхээр авч хэрэглэж үзээрэй тий. Одоо аттай энэ фритрасетми нарны тас байдаг. Айгаа химийн бодсоораагүй. Тэгээд ясны дагуу гоё өнгөн гоё жигтгэн болчихос гадна нарнаас болон одоо ингээд бидний гисэн гистэй байсан ч гэрэлнээс тий нар салхинаас ас маань гинтэж оо харалж идэг бол тэрнээс аюул сайн уурлцсан сэргийдэг фритрагийн бүтээгдэхүүн байна. Фритрагийнхаа бүтээгдэхүүнийг ярьсан дээр энэ гоё зүйтэй юм шиг. Могой шидтэй юм шиг бас гэдэг нь зарим манайхын зүйтэй тас гэдэг лээ. Манай зүйтэй тас байхгүй. Бас ингэтийн могой хортой тас гэдэг. Могой хортой тас байхгүй. Могой шидтэй юм шиг тас гэж ийм тас байгаа. Ягаад могой шидтэй юм шиг тас вэ гэхээр за энэ дээр ингэтийн байх. Хүний хүн өөртөө юмдаа анхаарал тавиад байдаг болохоос ашинтай тавьдаг юмдаа анхаарал тавьдаггүй. Гэтэл могоо хорыг ингэдэг хэрэв уух хэлбэрээр хэлэх юм бол 30 минутын дотор хадаадыг цэвэрлчихээ хүн амт гарах боломжтой юм ээ л та. А хэрвээ ашинтайэр могоо хатах юм бол 3 секундын дотор нүшин шууд шингээд хүн уух аюултай байдаг юм. Тэгэхээр могоонд хазалт тийм үр нөлөөтэй байдаг учраас манайх энд тасаа ингэж хэлсэн байгаа. Ашинтайэр түрхтэй дотор нь 70 хэсэгээр хийсэн шиг эсвэл шигтгэж ордог ногоон шүтчих хэлбэрээр хэлсэн. Асуух хэсэгт бид нэгтгэж гэж урдгаар давхар хүрт давхарг хүртэл сайн шигтгэж ордыг. Аа тэнгуүтэй тэр ногоон шатлцны юм шиг хэлбэрээр ингээд арсан шигтгэн бол тэр хэсэг хаад нэг шигтгэж хэлсэн. Асуух хэсэгт чинь юу нэгсэн мэдээ дандаа ургамтын галтай. Тэгээд ийм юу зарим хүн зарим компаниуд нэг алмаацтай тас гэдэг үнэтэй зараад байгаа юм лээ. Яг энэ төсөө маань алмаацтай тас гэнгүүтээ ингээд алдсан тэр нөө 70 хэсануудыг алмаац гэж нэрлүүлээ. А тэнгүүтээ сая төгрөгөөр зовд юм лээ. Манайх цаг 130 мянган төгрөг. Үнэхээр үнэхээр үр дүнтэй тас маань хамтхан илүү үр дүн сайтай шүү. А тэр хэсаа маань болохоор арсан дарангуутлаа шингээд бас өөрөө бас өөрөөс нь гоё арсан мэдээлэлтэй сайн хэсэг үүсгэж хэвчээд. Аа тэгэхээр энийг зөвхөн шүн төрөх нь ягаад тэгэхээр өдөр төрчээд бодох гэхээр энэ чинь жоохон хатгаад чашаа ороод байгаа мэдрэмжтэй юм байна гэдэг юм. Зүгээр шивж байгаа юм шиг, нарийн зүгээр шивж байгаа юм шиг. Хэлж байгаа юм шиг мэдрэмж төрдөг. Тэгэхээр шүн унтахтаа төрчээд өглөө сайхан өрөө савгаар уугаад маргааш нь өөр тас төрөхөж төрөх ёстой ийм гоё бүтээгдэхүүн байгаа. Аа бас манад Queen гэдэг юм 11-тээ сет байгаа. За зарим нэг ижил төстэй компаниудаас манай энэ сетийг яг ижилх юм хөдөлгөж хийлээ. Тэр нь бас би өөрөөр хэрэгж өгсөн. Шүнийн тасан жахан өнөр оруулаад шингэн болгоод өнгө оруулсан. Тэгэхээр тэр хин юм боцоорддаг байхгүй тэгэхээр бол. Манай болохоор 11-тээ сет маань юунаас эхэлдэг вэ гэхээр яг цэвэрлэгээний энэ савгаас эхэлдэг. А одоо сайн харуул энэ эмчилгээний гэсэн юм тэмдэг болсон байгаа ч тийм. Эмчилгээний тэмдэг орсон байгаа. Энэ хоёрын сам маань арсыг аюул сайн цэвэрлэхээс маш сайн цэвэрлэж гомжуулахаас гадна үрвэсэл бохирдлыг сайн дарж өгдөг эмчилгээний. Тэгээд цэвэрлэгээний уран зүйл болтон энэ савон болон энэ гоожуулагч нэг энийг сард нэг удаа хэрэглэн арсыг маш сайн гомжуулдаг байгаа. Тэгээд хоёр гэсэн энэ маань авахад өдөр болгон гоожуулах боломжтой. Энэ гурав маань цэвэрлэгээнийхээ төрөл дорно. А энэ гоожуулагчаа түрхээд энэ манай сарамцаг харчлан гуашаагаар нүрээ сайн ингээ гоожуулж ингэж өгөх юм бол үрчлээ айгүй сайн сайжирч өгдөг байгаа. За тэгээ цэвэрснийхээ дараа тоник гэдэгх нь а энийг болохоор манай энэ 11-тээ сетийг өсвөр насныхаа 15-тээ 14 наснаас эхлээд хүмүүс хэрэглэж болдог энэ тоникийг сайхан тэгэхээр өсвөр насныг гараад ирсэн багасчж байгаа юм тийм эмчилгээ маягаар хэрэглэгддэг байгаа. Тэгээд эмнийхээ дараа серумуд байгаа. Манай гурван төрлийн серум үнэхээр сайн үр нөлөөтэй. Серум маань рекопори серум маань ахаар арсан дах коллагенийг дэмжиж хүн төлж өгч. Аа хин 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 дон
хилорон серум гэж байгаа. Хилороныг болохоор дэлхийн нэг одоо сүүлийн үед гол сайхан бодлого хэрэгж хэлсэн байгаа. Энэ жинхэнэ бас арсыг аюул сайн чигээр хангаж өгдөг байгаа. Чиг шүүж өгдөг. Ийм серум байгаа. Аа бас нөгөө витамин С серум гэж байгаа. Витамин С серум нь болохоор арсыг тайруулна. Энэ арсны эдэсийг бүгэлсэн эмчилж бас тайруулж өгдөг юм шиг байна. Ингээд амьдсээ шүний тас байгаа. Өдөр шүний тас байгаа. Өдөр шүний тас маань ямар ч хэний байдсараагүй арсны цэвэр тэжээл байгаа. Тэгээд нарны тас маань бас л төрөний тастай маань ижилхэн зурагддаггүй арсан сайн шингэж өгнө. Одоо нарны тас гэхээр ингээд нэг цайрал их боддог шүү дээ. Ямар ч тийм юм байсан дайгуун сайн шингээд тэжээл болж өгнө. За биби крем маань байгаа. Ямар ч өнгөд заагаагүй төрөхсний дараагаар шууд арсан шингээд яг арсны өнгөтэй болоод бурхамчдагсан болон цагаан өндөрсөн болно. Тэгээд ерөөсөөр будааг юм шиг натураа харагдаж чаддаг. Ийм гайхамшигтай 11-дээс ийм байгаа. За энд маань ямар бүтээгдэхүүнээр хийсэн бэ гэвэл энэ маань хими бодисоос ороогүй. Дандаа иддэг самар, жимс, эрдэнэшиш будаа хийгдсэн байгаа шүү. Идсэн ч болно гэж байгаа. Ягаад би энийг онцолж хэлж байна гэхэд бусад ер нь гол сайхны бүтээгдэхүүнийг би энийг орчуулахын тулд судалгаа явуулсан та заавал химийн бодис авдаг гэдэг. Ягаад гэвэл өнөр орсон гэдэг. Манайх өнөргүй. Өнөр орсон тул химийн бодис авсан гэсэн үг. Ягхон өнгө орсон тул химийн бодис авсан гэсэн үг. Тэгээ бас ингэвтий. Манай бүтээгдэхүүний нэг онцлог нь зарим хүн ингэдэгтэй харшлаа жоох юм гараад байна. Бүгдээрээ биш. Одоо эдрийг бие өсдөг. Ховрхон. Ягаад гэвэл бид нар чи энэ яг байгалийнхаа гадаар хийсэн учраас ямар нэгэн тэр хор бохирдлыг гаргаад эсвэл байгалийн бодис болохоор ямар нэг эсрэг байдгийг үзүүлдэг байхгүй. Тэрээр химийн бодис авсан юм уу болохоор химийн бодис төр байгалийн тийм нэг өнгөн зэвлэг юм нь арилгачдаг болохоор хүн болгонд таардаг байхгүй. Тэр байгалийн бодис юм чинь. Тэр манайх яг байгалийн гаралтай бүтээгдэхүүн эдсэн ч болно хөөхд аваад эндээ түрхээд амандаа хийсэн ямар ч муу юм үзүүлэхгүй юм гайхамшигтай бүтээгдэхүүнүүд байт юм шүү. За тэгээд би танд бас нөгөө одоо гоо сахууны бүтээгдэхүүнийг танилцуулсан чинь эмчтэйчүүдийн серум гэдэг бас байна тийм. Аа манай нэг хэрэглэгч манаас хавсарч хэрэглэж байгаа маш сайхан үрдэг өгч байгаа. Нүүрэн бүр ингээд гэрэлтэй л байгаа, үйлчлсэн амталтай эсвэл замталтай. За энэ эмчтэйчүүдийн серум хэрэглэж байгаа. За тэгээд та энэ талаар нь одоо тайлбар. Аа эмчтэйчүүд гол сайханда анхаарыг бол бас нэг гаднаас нь зөвхөн төрхөө давхар шүү дээ. Бүр эмчтэйчүүд бол бүр өтрөөсөө эхэлж анхаар гэдэг юм бэлээ. Манай энэ өтрөөний серум өтрөөлөгөө хийгээд жохон нэг хийгээд хэрэглэдэг орой болгох юм байна. Тэгэх юм бол өтрийн одоо бактерийг арилгаж аюул сан эмчилж өгдөг. Аа өтрийнээс тэг өтрийн булчин цангалдаг. Аа өнөр дарддаг. Ямар нэгэн одоо цагаан зүйл гардаг бол тэрийг тасгаж өгдөг юм. Өтрийн булчин цангалдаг гэсэн үг байна. Өдөр болгон хэрэглэхэд нэг эсэнд татсан бахад бараг 10 хоног хэрэглээ. Аа 10 хоног тэгээд хоног хэрэглэнэ гэсэн юм гэсэн тийм байгаа. Тэгээд энэ нэг үеэр хамшигтэйчтэй шүү дээ. Тэгээд энэ шиг спрейдтэй нэг удаагийн. Тэгээд нэг хэрэглээд өтрэндээ шахаад хаяхаар юм спрейдтэй байгаа. Тэгэхээр одоо өтрэнийхээ гол сайханд анхаарснаар нүүр аюу гай гэрчаадгүй өнгө ороо явчихдээ юм байлээ. Дээр нь манайх бас юм бүх чангалах серумтэй. За тэгвэл бас компаниас авсан бүх чангалах серум юм гэдэг юм байлээ. Сайн массаж ч өгөрөөл гэж зүглээд байдаг. А ягаад гэвэл ихээр бара юм төхөйгөө ч гэсэн массажлаад тахаар тодорхой хэмжээгээр сайжирдаг байхгүй юу? Болж байгаа юм биш үү? Хөдөлгөөн дараад хөвчдөг. Тэгвэл манайх тэхгүй зүгээр төрхийг орхичих гэж байгаа байхгүй юу? Төрхийг орхиход өөрөө одоо өөхийг өөхний одоо бүтцэн сайн нөлөөлөлт бүтцэн сайн хангалж өгдөг юм. Хөвч чангалах сэрэмтэй нэг 2 сар төрөхөд сайжирж байгаа юм үү гэв. За дээр нь бас эрэгтэйчүүдийн скраб гэж байгаа. За эрэгтэйчүүдийн одоо эрэгтнийг одоо угаахаар бас жирийн савангаар угаахаар мэдээж зарим эдэсийг бүгдээд өмнө мэдээлэлээ манай энэ скраб дандаа бас идэх юмар хийгдсэн байгалийн гадтай бүтээгдэхүүнээр хийгдсэн усан дарагтай эрэгтэйчүүд энийг эрэгтэндээ хэвлэх харамдаа толгоёо биеэ угаагаад ингэснийхаа дараа зайлаа давхад одоо тэр одоо бараг булчинд айгүй сайнмаар нөлөөлөж хөвчрөх хийхээр сайжруулдаг гэдэг юм. Яг нэг өөрөө бүтээсэн хүмүүс ярьж байгаа шүү. Ийм илүү өөр нөлөө сайтай ийм скраб зэрэгтэй. Тэгэхээр бид энэ зүйлээ хийх хэрэгтэй.
ер нь байхгүй шүү дээ. Тэ ер нь хаврахад ер манай компани бас байна. Тимийн гаралгүй баг илүү үйл ажиллагаанд нь сайнар нөлөөлөх юм шиг саван байна. Тэ тийм юм байна. Гэхдээ үний тэр ихтэнд үүсэж байгаа тийм баг. Гэтэ вирус нь бас эмгтээчүүд одоо нөгөө хатар үүсэх юм. Тэгээ тэрнээс бас хамгаалсан. Тэ 99% бактери устгагчтай шүү. Тэгээд яг нөгөө эрэгтэй хүнд чинь бас нөгөө нэг юм шүү дээ. Тэгээд ашигтай бактери гэж бас байгаа шүү дээ. Тэгээд тэрийг нь хамгаалдаг нь ашиггүй төр бактери. Устгаж өгч зориулттай. Ийм болгох. Ягаар байгаа шүү. За дараачийнх нь болохоор энэ юу алмаз савн, алмаз хүчтэй савн байгаа. Энэ үнэхээр ямар ч химийн бодисоорагүй дан байхгийн гадтай юм савн байгаа. А энүүгээр яг манайх хар ингэжтэй ус янжуулах стандар ингээд энүүгээр савангүй угаан хичээл юм саван яриад байна гэсэн хүмүүс бас байдгийг. Энэ болохоор ингэтийн зүгээр яг савангүй бүр ингээд би угааж чадахгүй гэсэн хүмүүс энийг сандалгаж байна. Тэрнээс гадна энийг бас ингээд ус уналттай хүмүүс янжуулагчаар угаахаас гадна янжуулагч ус угаахаар гадна энүүгээр ингээд маск тавиад ингээд сайн ах юм бол өснө хэцүү дурчтай усын бүдүүлж байгаа юм шиг байна. Хашгалтан бас өгсөн гэдэг. Илүү сайн. Би сая бас нэг хэрэглэгч одоо манай хамт ажилладаг гэж манайхан байв. Үсэнд нь ингээд нэг аюу хөвчтэй юм байна гэнэ. Хүндүү юм. Тэгээ үсэн нэг гамаад байсан. Тэгээ энэ жижиг нэг хувилбар аа гэдэг. Тэр хувилбарыг авч хэлсэн. Хөөе энэ тест байна. Ирсэн чинь бүр үе эн чинь аюу сайн байна. Миний нэг юм гараад байсан юм байх. Миний толгой бас нэг хөөгөл бомбаагаад өвч ороод идчихсэн. Ус маань унахаа болчихлоо. Тэгээ хоёр цаг аваад удаа хэрэгжилж байгаа. Би саванч бас манайх сая шинээр гэрсэн шүү дээ. За энэ үрдэн ус байна. Одоо тэгээ цаад нөгөө тав хүссээ агаар янж удах гэж байна. За улаан тус. За улаан тус маань болохоор одоо энэ маань түр үеийн хүчний тус гэдэг. За дээрэс нь булчин сурлаж өмсөл намдаад өвчин намдаад. За бид нар нөгөө үеийн хүчний тус гэдэг юм шиг мэдээс. Дээрээс нь яадаг вэ гэхээр одоо нэг булчин аягуун сонсголтож байна. Өөрөсөө манай энийг дүү гарын дээр нэгээд нэг хатгаар гарчаад энэ тахтыг дүрхээд нөгөө түрүүний миний ярьсан наастыг наагдсан чинь өөрөө ингэж хагаан гарчсан нөгөө хавдар нэгж шавн нэгж тэлэхгүйгээр тэгэхээр энэ бар өвс маань өөрөө яад юм гэхээр африкийн амьтад маань бар өвс юм гэж нөгөө шахсруу ингэж үрж гэдгийг юм. За дээрээс нь хүнсний хөхөр маань өөрөө бас амьтдаг байгалийн амьтдаг гэсэн өргөсөл дарах нь байна, өвчин амдаах нь байна. Өвчин сонсож өгөх нь маш их эмгэгтэй юм байна. Нэг ихчүүд одоо надаас бараг 7 хоноод юм төсөйг авч идэв. Өвчин чангарахгүй. Ийм их сайхан гахалтай тус байдаг шүү. Бас өвчтэйгээ хамтраад би тэнийг нэг бүтэд юм. MSM нь болохоор байгалийн бүхэр, байгалийн бүхрээс гаргаж авсан байгаа. А MSM-ийг одоо нэг үгээр зөвлөх юм бол 1980-аад онд пенициллин гэсэн одоо тэрэгтэй гараад олон улс орныг олон хүн амыг янз бүрийн өвчнөөс сэргийлжсэн. Тэгвэл энийг байгалийн хөхөр байхлаас гаргаж авсан пенициллинтэй зөвлөж байна. Энэ хөхөр гэдэг маань болохоор хүний одоо өөргийн нэвтлийг бүрдүүлж байгаа өөргийг 8 төрлийн зүйлний нэгдээд өөрөг болд юм байна. Тэрний нэг нь бол тийм учраас энийг бид нэр ингээд MSM таблет хэлбэрээр ингээд хэрэглэснээр үе мөч өгдөгөө болдог үений шингэн нөхөвддөг ягаадгүй уургаар тэжээлж байгаа учраас үений шингэн нөхөвддөг үе мөч өгдөгөө болдог цус шингэрч өгдөг бактери устгадаг фотоны эсэгч гэсэн дараагуулдаг чадвартай энэ MSM гэх гайхамшигтай одоо нэмэлт хичээл байгаа шүү. Энийг баг тайлбарлахгүй баг үнийг үзэж байгаа юм. Тийштэй би MSM-ийг уугаад өвдөхөө болцсон одоо үе мөч өвдөхөө болцсон гэхээр болцсон гэсэн үг зөндөө байдаг шүү. Энийг нөхөн болгон нэмэлтээр ууж яхад хэрэгтэй. Бид нар яагаад нэмэлт хичээлийг тайлбарладаг вэ гэвэл ингэдэм байлаа. Бас л 1950-аад онд л орохоос судалхаар төгсөн байна. Тэр үед ингээд нэг алимиг л идэхэд өдрийн бүх шин гэдэг авдаг байсан юм л та хүний бий. Тэгвэл одоо тэрнээс хойш одоо хөрс дахин боловсруулалт хийгээд хөрсөндөө байн боловсруулалт хийсээрээ хөрсний шин тэжээлт болсон. Бартаг бартаач гэсэн химийн халттай ордог болсон. Тэгээд ургац ногоо маань одоо нэг алим чинь 26 алим мэдчихэж тэр нэг алимны бүрдэл бүгдийг нь бидний бас 26 алим мэдчих чадахгүй шүү. Тийм болохоор
идэх уух юмараа зүгээр алимаар төсөөлөхөд ижилхэн бүхэл идэх уух хашиглууд хоолоод тэжээлтэй идэвэл болоо гэдэг. Тэгвэл тэр хоолоор бид нар тэр шимтэж ажиг авч чадахгүй байх юм уу? Тэгэхээр заавал энэ нэмэлт хэлбэр авах хэрэгтэй болох нэ. Тэгвэл юугаар ярьсных нэмэлт хэжэл ярьсных бас энерги гэж ярьчих. Энэ болохоор глутатион. Глутатион гэдэг нь нэг төрлийн амин хүчил. Амин хүчил ихээс төрөхөд хүний бие тэр амин хүчлүүд глутатион байдаг бол харин наснаас эхлээ багсаж эхэлдэг. Тэр багсаж эхэлснээр хүн өөрийн энерги гэж үүснэ. Тэгэхээр элементүүдийг амин хүчлээр хэжээж ирдэг. Тийм учраас залуугаараа гоё байдаг штэ цагаан дараа тэр энийг их уудаг гэж байгаа байхгүй энийг өрнүүлээ гэсэн та. Тэгэхээр энийг өрөөсө өдөртөө 2-3 халахгүй усанд найруулна уу зүгээр уунаа те жолн энийг ихний уудалтаа бие аль хэсэгт хэцүү асуудал байна гэдэг ойлшилж өгдөг те штэ уулаагаа би уулаагаа яг асуудалтай гадна очиж мэдээл хүмүүс айгаа юу уулах чава гэдэг би тэгтээ тэр өвдөггүй зур очиад хэлбэрээ тэр хэсэг дээр нь үржилж байгаа шүү гэсэн одоо хэвчлээ шүү гэсэн тохиог өгч ирэх юм байна. Тэгээ энийг ууснараа манай нэг тандэмдэгч бас биний юм ирэхгүй зогссон гэсэн энийг ууснараа биний юм хүнд өлчөж мэдтгэж байт юм уу те. Ийм гайхамшигтай үр нөлөө зөндөө байгаа. За тэгээ энэ болохоор саяын клуб тачаан болохоор ингэ юм байна. Бид нар кальцийг сүүнээс авч олддог. Одоо витамин С болохоор чинь лимонос авч авдаг бол энийг ерөөсөө авч чадахгүй заавал ингэж хэлсэн 42 төрлийн амин хүчил 10 төрлийн ховор ургамал 7 төрлийн витамин орсон эмчнээсээ л авах боломжтой юм байна. Тэгэхээр тархины тэжээл бас айгүй гайхамшигтай. Энийг бүгдээс бүр хөгшин настан хүртэл ууж болохоор тархины тэжээл байгаа. Бас тархины тэжээлийг бид нэг идэх уух юмараа нөхөх боломжгүй юм байна. Тэгэхээр яг ингэж бэлдсэн хэлбэрээр нь уух юм бол хичээлтэй дарагдах стресс За нүдний тэжээл болохоор ингээм байд шууд нүдний хараа сайжруулах уу гэж хүмүүс асуудаг. Нүдний харааг шууд сайжруулах боломжгүй. Энэ болохоор ерөнхийдөө харанхуйд харах чадвар ч гэдэг юм уу те нүд аргах компьютер дээр удаан ажилладаг ч гэдэг юм уу. Ер нь ингээд бид нар ч компьютер дээр ажиллахгүй ч гэсэн үндсэл гэж хэлэх юм байна. Уцаа бүхэл хүн ажилладаг гэдэг. Тэнцээс орж ирдэг таталт альбомны царам үзүүлж өгдөг. Одоо нүдний цай аргаж хуурайш уулах та сэтсэн өдөрхтэй даргалтай өөхлөх тийм дөөхлөх айгүй сайн нөлөө үзүүлж байгаа үдэс нэгийг ухад тийм энэ чинь нэг юм юм хэлж байгаа энэ дөөж байгаа тийм өөр юм гэдэг нь нэг асуугаад хардгуй гэж боё минийх энэ чинь хандхайхаа үндэг юм ад үлдсэн гинэ тэгнүүг өөрөө уншаад гэсэн гэдэг юм мэдсүү юм мэдхгүй тэр хүнээс асуугаад тэнгүүтлээ хуяа би хагас гайгүй ингээ харддаг болсон нөгөө ойрын юм хаддаг юм уус тэгээд энэний үр нөлөө их байдгийг би лээ шүү. Нэрээ сайн хэлсэнс өдөө нэг нөгөө малчин авсан байхгүй тэгсэн чинь нөгөө тугалынхаа өнгийг ялгадаг юм уу. Тэгээд энийг нэг 10 хэд хоног уужсны дараа хэлэн дээр байгаа тугалынхаа өнгийг би ялгаад одлаа шүү. Үе юм чи хагас ажиг болох юм байна шүү. Тэгээд бүр 3 сараар ингээ 6 сараар өвчтэй болчихсон. Тэгээ маш их нөгөө нүд нь улаанстай бүр ингээ өөх болсон нүлээх асуудал. Тэгээд тийм бас нэрийн үр дүн бас гэж санджилаа. Бас манай монголчууд нөгөө нэг холестерол ихтэй мах өөх тостой хоол иддэг хүмүүс манай омега 3 аягүй сайн шүү. Омега 3 чинь дандаа нөгөө захснаас өсөн омега 3 уухаар ингээд цаг юугаар хихээр муухай байдаг швэ. Манай хотхоор энэ дандаа аврагмалаас өсөн омега 3 байгаа. Цэцгийг сайн цэвэрч цэцгийн хэрэглэж чаддаг. Дээр нь цэцгийг цэвэрлэхээс гадна юу витамин D-тэй болохоор ясны зэрэгжилт бас витамин Е-тэй болоход одоо биеийг залуужуулж байгаа гэдэг нь тийм хэмжүүлж өгдөг. Ийм сайн үр нөлөөтэй байгаа шин өнөөдөр хараад дахиад нэг нь болохоор чинь тийм А витаминтэй болохоор нүдний харамцаа нэмэгдэх шиг байна.
хурд хурд үйлчлэг авах юм шиг тийм амаг гоо үйлчлэг үзүүлдэг айгүй сайн үйлдэл тий. За тэгээд энэ өвлийн удирал эхэлж байна. Утааны удирал эхэлж байна. Улаан багт одоо утааны удирал шаасан өөр шиг тий агаар тохиолдолтой манай монголчууд дандаа тэгдэг. Манай агаар юмжуулж байгаа. Энэ бүр монгол компани барьмаар ирсэн байгаа. А тэгээд ингэдэм билээ. Агаар цэвэршүүлэгчүүдийг би ингээд энэ ерөөсөө агаар цэвэршүүлэгчүүд гэхээр ер нь дурын хүн юм уу гэж тий. Аа магарын цэвэршүүлэгч гэв юм. За тэгвэл би ерөөсөө ингэдэм бүтээгдэхүүн орчуулахтаа хамгийн мэддэг юм уушаад яриад тахгүй. Тэгэхээр ганц онцлогийн хэлхийг хэлэх гэж байна. Агаар цэвэршүүлэгч нь зөндөө олон төрөл өөр компаниудаас гардаг. Бид нар болохоор ямар нэгэн байдлаар тавган залгангуудлаа ямар нэгэн үйлчлэл азоныг үүсгэчихэд юм уу те ямар нэгэн тавны үйлчлэлээр ингээд одоо агаартыг цэвэрлүүлж байгаа мөртлөө давхар дандаа муу нөлөө хийжсэн гарч идэг байхгүй. Тэгвэл манай энэ агаар ямжуулагчийн онцлог нь юу вэ? Энэ мөн зис энэ сонцог харч байгаа бидний үйлчлэлээр агаарыг сурч авах боллоо цэвэрлэх агаарыг ямжуулаад цэвэрлэх ямар нэгэн өөр юм өөр тавны цэвэрлэгчтэйгээр боловсруулаад агаар цацаад агаарыг цэвэрлэхгүй тэгэхээр заавал мөн үлээ үзүүлдэг байхгүй тус онцлог ганцхан үг хэлэх юм биш тийм байх юм шиг тэгэхээр санзагч лөө болон тийм миний үйлчлэлээр агаарыг цэвэрлэждэг 11 давхртаа гэдэг тийм 11 давхрын дандаа л тийм юмнуудаа ингээл ялцсан юмтай цэвэршүүлэгчтэй тэр үгээр л гаргачих. Тэгэхээр 50,000 цагийн дараа тэр нөө нөхөлтэй салбар 50,000 цагийн дараа би бас одоо гэрте хэрэгэлдэв. Аа ингээд нөө мэдэрдэг штеп. А хиншүү мэн шүү гарах ч юм уу би нөө юм хайрхаа улаан болоод арилчхан. Тэгээд ингээд бүр нөгөө гэрийн утаа ингээд арилаад нөгөө өөрөө ингээд ногоон болоо. Өндөр нь айгуу гоё. Айд явж байгаа юм шиг модон. Тийм модон дотор явж байгаа юм шиг тийм. Яг гоё санхын хаг гэдэг. Одоо айгуу гоё тийм. Манай хүү ус байнгын зал агаар явж байгаа шиг болох залгач аа айгу гоё ер нь бол яг амшигт нь бол яг тэгж хийж болсон шүү. За бүсээ нэг тайлбарч уу. За тэгээд гоёло мэдрэх бол аюултай байна. Сар энэ бүс маань болохоор чинь багт манай шинэ хүчтэйг ингээд жимман хаа дага хэлбэрээр хийсэн байгаа. Энтэй ямарч тавгүйгээр халтдаг. Одоо ингээд биендээ ингээд нурандаа зүүснээр биеийн дулааныг айгу сайн өндөр болгоод айгу сайн халж өгснөөр нуруу ер нь хоёр хуудаа бүслэхэд л нуруу нүгддэг хүн нуруу өвчин гай болчдаг байхгүй. Тэгэхээр нурууны өвчнийг одоо эмчилдэг хүмүүс нуруу суулсан хаш тэгээд бүөрний үйл ажиллагаа бүөрний одоо нэг баа тэр бүхэл бүсгийг шиг тусан хамж өвчлөх бас хайж байгаа гэж байна. Ишин чинь бас нөгөө одоо манай дээр гэр бүлийн хоёр хэрэгсэн. Чинь нөхөр нуруу өвддөг нь нуруу нуруу гэсгээр нь халаад а эмчтэйчүүд гэсгээр асуудалтай болохоор эмчтэйчүүд гэсэн. Тэгэхээр яг л нөгөө бас нэг хаа ямар асуудал байна гэх хэрэг хэсгийг хаач байна. Асан нэгэн ятрэсэн зарлалтаа бас хүмүүс санаулаа. Үүдээ хатсаа гэж. Тийм нэр марк юм юу байж байгаа сайхан гарсан шүү дээ. Тийм үүдэн бас байна. Нөгөө ятрэсэн доогтаалцдаг хүн байсан чинь таг алга болчихсон сарын дараа гадуурч чинь. Гүй зүгээр гайгүй зүгээр болцсон бас юу ярьчих. Дахиад нэг хоёрыг гурыг дахиад авчих янаас авчих. Надад болохоор нуруу бөөр мөрний асуудал байдгүй. Надад ямар үрдэн гарсан бэ гэхэд энэ Монгол дээрээ хүн тоол идэв гин тэмцээнгээ өвдөд бүгсрөөд хатаад тэгээд ингээд би эмэнд аягүй дургу. Дандаа юм ирүүлэн дим бүтээхээр ялсаар гасарчаа. Им уучнааш ба уучмууч гэхээр нь би уумааргүй санагдаад бүсээ ингээд ин чинь зүгцээ. Сэтгэлийг сайжруулж байгаа юм ингээд үрдүн гаргаад байгаа. За энэ үрдүнгийн гол бүтээгдэхүүн маань энэ орчлол байна тийм ээ. За тэгээд өнөөдөр урилгыг минь хүлээж авч энэ сайхан бүтээгдэхүүнийг дэлгэрэнгүй танилцуулж өгсөн туул захиралтай маш их баярлалаа. За тэгээд энэ бүтээгдэхүүнийг одоо манай энэ цэгээс маань худалдаа авалт хийсэн 500-аас дээш мянгаар худалдаа авалт хийсэн хүмүүстээ бас би анцтай шалгаруулъя гэж 14 оны хугацаатай худалдаа авалтыг нь дүгнээ анцтай шалгаруулъя гэж шийдсэн байгаа. За энэ маань юу байх вэ гэхээр за манай нөгөө алдартай хэсэн зам болно. Усоор нэг алдсан. За энэ мо гайхалтай самаар алдсныг алдсан болоод. За нэг алдсангаа ёонжуулагч чад. Гайхалтай үрдэн гэсэн. Ёонжуулагч чи гай гой байдаг юм шүү дээ. Энийгүүр нэг алдсан. Ингээд гурван алдсан шалгууд ирэх боллоо. Тэгээд тухтаа авах тийм ч тийм. А манай энэ зэгээс хэлсэн ба шаардлагатай.
Аа нөгөө пейж дээр маань хандаж худалдаа авах гэж байна. За офс дээр маань ирээд худалдаа авах гэж байна. За нэг бол төсөлийн дугаараараа бас манайх чинь хөрөлтийн үйлчилгээ байдаг. Энэ бүтээгдэхүүн лайв ам гэж үзээ захиалга хиймээ. Өргүүлээд авах бас боломжтой шүү. Энэ лайв маань хийж авч үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. За тэгээд тул цэгэрл маань уусан байна. Аха та бүхэн маань ерөөсөө энэ байгалийн гаралтай одоо дэлхийд аяраа эко бүтээгдэхүүн хэрэглэе гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр яг байгалийн гаралтай энэ бүтээгдэхүүн хэрэглэе энэ үүгээр тариа тариалах бол энэ сахар хэрэгжүүлээ. За баярлалаа та бүхэндээ.